Сайн байцгаана уу? Ирээдүйд бэлдэх Enterprise хөтөлбөрийн англи хэл дээрх сургалтын чиглүүлэгч Идэр байна. Би Нэгдсэн үндэстний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн төв оффист зайнаас олон улсын тогтвортой хөгжлийн судлаачаар ажилладаг. А мөн олон улсын ахлах сургуулийн мэтгэлцээний шүүгч бас хийдэг байгаа. Англи хэл дээрх энэхүү сургалт маань миний ажил амьдралд тусгай шиг хэрэгтэй байдаг мэтгэлцээн, уран илтгэл, бүтээлчээр бичих болон төслийн менежмент зэрэг ур чадваруудыг хамруулна. Жишээлбэл, мэтгэлцээний хичээлээр суралцагчид маань өөрсдийн амьдралд хамгийн ойр байдаг асуудлуудын талаар тунгаан хэлэлцэхээс гадна улс орныхоо болон олон улсын хүрээний сэдвүүдийн талаар өргөн ойлголттой болж сэтгэлгээний цар хүрээг даллаацтайгаар тэлдэг. Энэ бол өмнөх хоёр удаагийн сургалтад хамрагдсан суралцагчдын маань бахархмаар үр дүн байсан. Харин энэ хаврын сургалт маань удахгүй эхлэх гэж байна. Манай сургалт цөөн тооны суралцагчид хамруулдаг учир бүртгэл дүүрэхээс өмнө амжиж бүртгүүлээрэй.